Баярлалаа. За төсвийн өрөөний мэдээлэл 2021 онд одоо төсөв хэлцэж байгаа. За мөн 22 онд, 23 онд ямар төсөлтэй байгаагаа бид ярилцж байна. Та бусад улсуудыг харж байхад бол 22 онд, 23 онд биднэрт одоо тийм боломж байна. Эдийн засаг маань ингэж тэлнэ. Хэдэн ажлын байр нэмэгдэнэ. Ийм салбарт одоо төр төсвийнхөө бодлогоор дэмжлэг үзүүлнэ. Мөнгөний бодлого ийм салбар руу явна, хатуу явна, зөөлөн явна гэдэг одоо ингээ ойлгомжтой л даа. Би зөвхөн ирэх жилүүдэд төсвөөс орох хөрөнгө оруулалтуудыг тийм зардал өсөлтөд салбарт битээ оруулаач гэж хүсмээр байна. Одоо энэ зардал өссөн байгаа чинь өмнөх жилүүдийн зардал өссөн байгаа салбаруудад оруулсан асуудлаа. Тэгээд дотоод зардлаа хөмж чадахгүй. Би эртээ нэг дотоод зардлаа хөмж чадахгүй байхаа гэж хэлсэн чинь нэг гишүүн бас намайг шүүмжилж хэлээ л дээ. Хөмж чадахгүй байгаа гол шалтгаан бол бид зарцуулахаас өөр боломжгүй салбар руу ингээд эргэж одоо хөрөнгө оруулалт нь үр ашиггүй салбар руу хөрөнгө төсвийн хөрөнгө оруулалтууд их орсноос болж байна гэж би одоо жил болго ярьдаг шүү гэдэг сангийн салаас мэдж байгаа. Дотоодын нийт төвтөгдөхөө ингээд нэг 10-11 тэрбум доллар. Тэгэл яг энийг л бид одоо Монгол төгрөгөөр өсчихөд байгаа л да. Уул нь бол энийг өсгдөг, энийг ингэж одоо зоригтойгоор өсгдөг, ард иргэдийнхээ одоо амьдрах орчныг одоо сайжруулдаг тийм байгууллага л одоо эрэхтэй байна. Сая дорч хаан тгш үйлч ил татвар төлөвчдийн баац суурийг яаж нэмэгдүүлэх талаар яах вэ гэж хэн хариулах вэ? Хэн энэ дээр одоо тодорхой зүйл хэлэх вэ? Ажлын байрыг яаж нэмэгдүүлэх талаар яаж тодорхой зүйл хэлэх вэ? Энэ дотоодын нийт хөвтэй түүний өсөлт инфляци хоёр чинь ингээд хоёулаа унтсан байгаа нь яг өнөөдөртэй харьцуулаагүй тий 21 онтой харьцуулж байгаа л т өнөөдрөөс 7% өснө 21 оноос 4% өснө 22 оноос 4% өснө гэдэг ойлгож байгаа. Тэгээд эн чи одоо бодтой биелэх боломж байгаа болов уу? Эдийн засаг ерөнхийдөө жоохон өсөөд одоо нилээ одоо ингээд хөдөлгөөнд ороод ирэх юм бол инфляци одоо үүсэх үү гэдэг дэр наад чи одоо эдийн засаг ойлгодог хүмүүс бол одоо тэрийг мэдэн дээ тий тэгэхээр тийм боломж байгаа юм болоо гэдгийг асууя. Эдийн засгаа томруулах талаар татвар төлөвчдийн бааз суурийг нэмэгдүүлэх талаар тэгээд одоо хөрөнгө оруулалтанд тэгэхээр нэг ойролцоогоор нэг 2 их 80 3 их 80 төгрөгөл тавьдаг л да. Тэгэл тэр нь хаанаач хүрдэггүй. Улаанбаатар хотыг төвжирлээс гаргамаар байна. Яаж одоо зам харгуй барих уу? Төсвийн бодлогоор юуг нь дэмжих юм? Хувийн өвчлөгийг яаж дэмжих юм гэдэг талаар одоо уул нь төсвийн өрөөний мэдээлэл мөнгөнийхөө бодлоготой хамт цогцоороо яригадаад хөрөнгө оруулагч нарт болоод бизнес эрхлэгч нарт бүх зүйл ойлгомжтой байх ёстой гэж би боддог. Их ойлгомжтой. Тодорхой. Аль салбарт би одоо хөрөнгө оруулах боломжтой юм бэ гэдгийг энэ тоонуудаас одоо иргэд ойлгодог байх ёстой гэж харддаг. Уул нь бол одоо дэлхийн социалист одоо бүхэл улсууд Сошиал биш одоо бүхэл улсууд одоо тийм хятад одоо Америк нэгдсэн улс баруун Европ улсууд бүгдөө л яг энэ тоонуудаас хөрөнгө оруулагч нар одоо гол анхаарлаа хандуулж байна л дээ. Эндээс үндэслэж ижил одоо арь салбар руу одоо бид анхаарлаа хандуулах вэ гэдгийг л харж байна шүү дээ. Их чухал 3 4 оны тоог бид их ярьж байгаа шүү өнөөдөр бас. Тэгэл нэг доктортой 12 тэрбум 12 их 80 дээр л одоо орлого доктортой Уул нь бол би их тийм зоригтой төлөвлөх ёстой гэж боддог хүмүүсийн нэг. Томруулах хэрэгтэй. Иргэд энийг хүсэж байна. Нийгэмч гэсэн өөр ийм байхыг шаардаж байгаа шүү дээ. Хувийн байгууллагыг энэ дээр л явдаг юм уус. За, асуултанд хөрөл атарсаа хариулъя. Тэгээ одоо бол бид нар төсөв ярьж байгаа учраас асуултууд нь би хариул ёо. Ер нь гээд бусад орнуудын туршлагыг ч гэсэн бид нар энэ аад үзэх хэрэгтэй. Бизнесийг ер нь хэн санхүүжүүлдэг юм бэ? Төсөөсөө санхүүжүүлээ яВДэг юм уу? Бүгэн шүү дээ. Яах гэж тэр ихэнх орнууд тэр хөрөнгө оруулалтын банкуд байна. Яах гэж тэр хөрөнгийн зах зээл хөгжсөн байна. Тэр зүйл нь бизнесээ гол санхүүжүүлдэг. Энүүгээр тэр бизнесүүд санхүүжиж байна. Энэ хоёр байхгүй хөгжил дутуу болохоор бид нар төсвөөс
бизнесийг хийх тухай, үйлдвэр мүлдвэр ярих тухай зарим хүн яриад шүү. Энэ бол маш буруу бодлого, хандлагынч буруу. Тэгэхээр бид нар энэ бизнесийг хөгжүүлж эдийн засгаа тэлэх гэж байгаа бол энэ их хурлтэр одоо хичнээн жил болж байгаа. Банкуудын лоббигаар гарч өгдөгөө нэг хөрөнгө оруулалтын банкны тухай үйл нь гаргаад өгөөс. Тэр гадны дотны банкуд нь орж ирээд энэ улсад ажиллалаа төгсөх орчингийг хангаад өгөөч. Хөрөнгөний зах зээлийг тэр одоо тэр блокчейн байна уу, юу нь байна уу, тэрүүн дээр нь үнслэх тэр ирээдүрийг хандаад ажиллуулад хийгээд ажиллуулад явъя. Ингэж л бизнесийг тэндээс санхүүждэг болгохгүй бол улсын төсвөөс бид нар эсвэл энэ тэндээс гоож авч ирсэн хөнгөлтэй зүйлээр бизнесийг хөгжүүлнэ гэсэн энэ сэтгэлгээнээс бид нар салах учиртай маа. Төсвөөс юу хийгдэх вэ гэхээр нийгмийн шинж чанартай, дэд үзсэн шинж чанартай ийм ажлууд л хийгдэх учиртай. Ихэнх улс орнууд ч тийм. Нэг үйлдвэр бий. За ноолрын үйлдвэр бий төсвөөс. Дараа нь тэр эзэн хин болох юм. Дараа нь хувьчлэн гэж асуудал гарах юм. Тэгэхээр тэр нь хувийн хөвчлөхийн санаачлаар бизнес нь яваа. Тэр нь тэр бизнесийн хөрөнгө оруулалтыг яаж босгож ирдэг? Энд тэр жамаараа явуул илүү болов уу гэсэн ийм бодолтой бол дага Ганбаатар гишүүн хэлж байгаа олон сандуудтай бол санал нэг байгаа. Дэмжиж байгаа. Тэр хөрөнгө оруулалтуудаас нөө улсын төсвийн зарлага үүсгэдэг хөрөнгө оруулалтуудыг битгий хийгээд байгаа. Энэ нь дээр нэлээ хяналттай байж хөрөнгө оруулалт хийсэн дараагаар төсөв дээр ирэх ачааллыг бас та нар сайн бодож хийж хэрэг бид нар аминда бас оролдоол байгаа гэдгийг хэлээ. Баярлалаа. За, Ганбаатар гишүүн нэмж 1 минут тодруулъя. За, сангийнсаа дуучлаараа нөгөө өмнөх хүмүүсийн хариултанд асуултанд хариулж байгаа юм шиг байна. Би үйлдвэр баримаар гэж бол яриагүй те. Тий. Таныг би яаж надаа яг миний асуултанд хариулсан учраас тэгж ойлгочлоо гэж ойлголоо. Яг жижиг дундын асуудлаар би төсвөд яг яригдах хоёр дахь зүйлэг эхний хэлцүүлэг